Сайн бацхан сонсогчдоо сэтгүүлч уянгийн бэлтгэн өргөдөг уянгийн подкастын ээлжид дугаар та бүхэнд хүрч байна. Тэгэхээр энэ удаагийнхаа дугаартаа бид сүүлийн үед цахим орчинд илүүтэй яригадаад байгаа хүмүүсийн илүүтэй анзаараад байгаа хүчирхийлэл болон гендрийн хэвшмэл буруу ташаа ойлголтын талаар ялангуяа хүүхдээ хэрхэн гендрийн мэдрэмжтэй тийм хүн болгож өсгөх вэ гэсэн сэдвээр ярилцахаар сонгоод байна. Тэгэхээр подкастнда хөөрхөн зүрх төрийн бас байгууллагын ерөнхий зохицуулагч Оюун Дарыг өрөөд байна. За танд энэ өдрийн мэндийг хүргье. Сайн байна уу яа. Сонсож байгаа сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргье. Гендрийн энэ хэвшмэл буруу ташаа энэ ойлголтыг угаасаа л ийм зүйл байдаг юм чиндээ гэсэн нэг тийм хандлагаар ханддаг хэсэг хүмүүс байна. Энэ хүмүүсийн бол буруу гэж буруу шах аргагүй юм нэг талаараа яг гэвэл багт нь жишээлбэл ээж аав нь дэлхийн мэдлэг мэдээлэл боловсролыг олгоогүй эсвэл ээж аав нь өөрсдөө яг тэр чиглэлийн жишээлбэл мэдээлгүй байсан болохоор бас ийм хандлага гаргаж байгаа болов гэсэн нэг ийм өнцгөөс харж ийн л да. Тэгэхээр хамгийн эхлээд гендрийн талаар хэвшмэл ойлголтыг үгүй хийх нь ер нь яг ямар ач холбогдолтой юм бэ гэдгээс хоёлаа яриагаа эхлүүлвэл зүгээр юм болов уу гэж бодлоо. Гендрийн мэдрэмжтэй байх, гендер эрхлэгч байдал, гендер гэж юу юм бэ гэдэг ойлголтыг харамсалтай нь энэ хоёр уран бүтээлчийн ээж аав байтугай манай ээж аав хүртэл магадгүй танаа ээж аав хүртэлч гэдэг юм уу те. Үгүй бол миний үеийн залуучууд тэр болгон мэдэхгүй байгаа. Хэрхэн зааж өгөхөж мэдэхгүй байгаа. Тэгээ энэний тухай хувь хүнтэй бас холбоотой асуудал биш юм. Өөрөөр хэлбэл энэ боловсролын асуудлын цаашлаад бүрэн тогтолцооны асуудлын сонсож байгаа хүмүүс жишээлбэл гендер гэж сүртэй яриад ах юм аа. Яг наад ойлголт чинь хамгийн наадсахын жишээлбэл гэр бүлийн орчинд яг энэ ойлголт яг яаж буух юм бэ? За гэр бүлийн орчинд энэ гендрийн талаарх ойлголтыг өгөөгүй хүүхэд яг ингээд цаашдын ирээдүйд нь жишээлбэл яг яаж нөлөөлөх юм те? Ингэж бас бодож байна. Гендер гэдэг үгийг энэ 5 үсэгтэй энэ үгийг бол яг энэ үгээр нь гадаад үгээр нь хэрлээд эхэлсэн гэсэн үг. За мэдээж орчуулах юм бол хүүс гэсэн нэг утгыг бол илэрхийлнэ. Гэхдээ энэ маань биологийн хүүс бол огтоосоо биш. Гендрийн эрхлэгч байдал гэхээр танаа ажил дээр гендрийн эрхлэгч байдлыг хангасан уу гэж асуухаар хүмүүс юу гэж ойлгодог вэ гэхээр ерөөсөө хүүсийн эрхлэгч байдлыг хангасан юм уу? Жишээлбэл Eagle телевизэд эрэгтэйчүүдийн тоо эмэгтэйчүүдтэй хата тэнцүү юм уу гэж хүмүүс тэгж ойлгодог. Харамсалтай нь юм утгатай биш. Бид нар магадгүй 10 жилийн өмнө эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нийгэмд эзэрлэх байр суурь үүрэг хариуцлага эрх мэдлийн талаар ойлголтыг хэлдэм байна гэд ингээд нэг тангад ном шиг бараг цээжилсэн байсан бол одоо энэ сүүлийн үед бол гендер гэдэг бол зөвхөн хүүсийн асуудал биш. Яг л хүнийг хүнээр нь хүлээн зөвшөөрж тухайн хүнтэй нийгэмд болон гэр бүлтэй хамт олон найз нөхдөдтэйгээ харилцах энэ харилцааг гендрийн харилцаа гэдэг байгаа байхгүй юу? Хэрвээ тэгэж чадхал юм бол та маш гендрийн мэдрэмжтэй хүн байна л гэсэн үг юм. Тэгэхээр зөвхөн хүүс бол биш байх нь шүү дээ тийм. Энэ бол ингээд боловсрал болж болох нь, албан тушаал байж болох нь, мэдлэг, ажлын ур чадвар, ажилласан жил гэх мэтчлэн маш олон статусаараа тухайн хүнийг өөрөөс нь дорд гэж үзсэн хандлага гендрийн тэгш бус байдал болон гендрийн ялгуулсан гадуурх болно гэсэн. За жишээлх юм бол хүүхдтэй багаас нь яаж жишээлбэл гендрийн мэдрэмжтэй болгож өсгөх вэ? За бүр ингээд задлаад ярих юм бол бүр бага насны хүүхдтэй заавал хүү бол цэнхэр өнгийн хувцас, охин бол ягаан өнгийн хувцас гэд ингээд заагаад өгсөн байдаг шүү дээ. Гэтэл заавал тэгж өнгө ялгахгүйгээр хувцас өмсүүлдэг ч юм уу ийм жижиг алхмуудаас эхлэх юм болов уу гэж санагдаад идэв. Маш зөв юм ба. Ерөөсөө л тэгнэ. Тэгэхээр энэ их хөвлөд байхаас ахуулаад хүүхдийн хүүсийг хэрхэн хүлээж авч байгаагаас энэ бол эхлэн гэсэн үг. За цаашлаад хүүхэд төрлөө гэхэд ерөөсөө үлгээнээс эхэлнэ тий. Үлгээний өнгө ягаан уу цэнхэр үү? Та нар хүүхдийн үлгээ зардаг тий төрх эмэгтэйчүүдийн гадаа байдаг дэлгүүр рүү ороод үзээрэй. Ерөөсөө нэг 2-3 өнгө л байгаа. Цэнхэр юм уу? Ягаан юм уу? Үгүй бол цагаан, үгүй бол цэцэгтэй гэсэн ийм төрлүүд л байгаа. Тэгэхээр ногоон байна уу? Тий улаан байна уу? За бор байна уу? Шар байна уу? Гэх мэтчлэн чирнэлийн ягаан байна уу? Гэх мэтчлэн та хараад үзээрэй. Тэр маш ховор. Тэгэхээр энэ бол ерөөсөө л нөгөө өнгөний сонголт гэдэг маань ууг нь нэг компани Америкийн загвар усны компани нэг 1900-аад оны
1900 оны эхээр гаргасан маркетингийн бодлого нь одоо маш их амжилттай хэрэгжээд эрэгтэйд ягаан эрэгтэй цэгээр эмэгтэйд ягаан гэсэн бодлогоор хэрэгжээд амжилттай хэрэгжээд одоо хүртэл одоо тий бүтэн 100-ны турш дэлхийг нөмөрсөн ийм гендерийн ялгуурлан гадуурхалтыг маш их бат бөх бий болгож байгаа юм үзэгдэл байгаа байхгүй юу. Тэрнээс биш юу гэдгийг 50 оны үед, 60 оны үед, 70 оны үед тэр үзэл манай Монголд орж ирээгүй байхад ихэвчлэн цагаан өнгийн хувцс тий бол одоо өнгөтэй байлаа гэхэд одоо борч байдаг юм уу тийм байдлаар л торог дурдан хувц өмсдөг л байсан шүү дээ. Та бүхэн бас нөгөө ээж аав юм уу өгс асуугаад үзээрэй тий. Тэгэхээр нөгөө зах зээлийн үеэс эхлээд л одоо гадаад дотоодтой бид нэр худалдаа 8 хийснээс хойш яг энэ ягаан цэнхэр гэдэг маркетинг ороод ирсэн байгаа гэсэн үг юм. За тэгээд цаашлаад хүүхдэд энэ хувцсны өнгнөөс гадна тоглоом байгаа. Хүүхэд яг тоглоомын насан за ингээл нэг жоохон хүл юу яагаад ирдэг тий хөдөлгөөнд ороод ирдэг суугаад ирдэг за олон өнгийн юмыг ингээд харагч гэдэг юм уу тэрэндээ сатаарах гэл гих мэт ингээд тоглоод ирэнгүүт нь ууг нь тэр чинь нөгөө өнгийн нүдэнд нь тасрах тусмаа эн чинь тухайн хүүхдийн харааны хөгжил явагдчихийдэг тий ой тогтоолтод ч гэсэндээ маш сайн байгаад байдаг. Охтуудад гингүүд нөгөө ягаан тоглоомууд аваад өгдөг. Хөвгүүдэд нөгөө цэнхэр тоглоомууд аваад өгдөг тий. Харин тийм тэгснээ одоо нөгөө өөртөө үнэхээр жоохон том болоод ирэнгүүт нь охтуудад галтгооны хэрэглэл эмчийн хэрэглэл за тэгээд мейкап буюу одоо гоо сайхны хэрэглэлийн юм тоглоомод авдаг. Үгүй бол барби хүүхэлдэй чихмэл тоглоом гэх мэтчлэн. Тэгээд тэд нар нь ихэвчлэн ягаан өнгөтэй. За тэгээд яг саяны тоглоомод жишээлбэл яг хаан тоглодог тоглоом одоо тий байна уу гэхээр ерөөсөө гэр дотор байдаг. Хин нэгнийг одоо эмчийн хэрэглэл бол хин нэгнийг асарна, халамжлан, сувилна, тий эмчлэн. Галтгооны хэрэгсэл бол хин нэгэнд хоол хийж өгнө, хин нэгнийг одоо тий хижээ. За тэгээ мейкапын хэрэгсэл болохоор нөгөө өөртөө гой сайхан байх хэвээр эмэгтэй хүн л гоо сайхан ертөнцийг аврах гэсэн үзлийг чигээр бий болгож байдаг гэл тий. Тэгэхээр энэ өөрөө явандаа том болоод эмэгтэй хүн би эмэгтэй хүүхэд юм чинь том болоод эмэгтэй хүн нийгэм дээр ийм байх ёстой юм байна, ингэдэг юм байна гэсэн нөгөө л нэг хэвшмэл ойлголтыг багаас нь бид нэр өгөөд ийн гэсэн үг байхгүй. Гэтэл эсвэргээрээ хүүгүүд рүү бид нэр юу өгч ийн гэхээр хүүхэд юу тоглодог вэ боддоо. Ерөөсө супер баатар сүүлийн үед тий. Тийм шүү. Iron Man, Batman тий, Superman гэдэг Ant-Man гэх мэтчлэн. Тэнгүүтээ буу, сэлэм тэгээ машин өөр юу гэх машин тэгээд тоглоом гэх. Гэтэл тэднээр чинь хоол хийдэг. Хин нэгнийг асардаг тий? Хин нэгнийг хайрлаж хүүхэлтэйгээ хайрлаад үсийг боогоод одоо тий юу гэдгийг тоорын жишээлбэл урт үстэй байхад тоорын үсийг шүлжээд тоорыг одоо хооллож ундалдаггүй. Үгүй шүү дээ. Ерөөсөл хоорондоо буудалцсан, зодтолтон, дайдна тий? Тэгэхээр эн чинь дахиад нөгөө эрэгтэй хүүхдүүд болвол нөгөө хүчирхийллийн аргаар ямарваа нэгэн асуудлыг шийдвэрлэж болдог гэдгийг хэвэнжүүлээд байгаа байхгүй. Тэгээд энэ яг хэвэнжүүлсэн. Багаас нь нэг хүүхдэд одоо нэг юм тогтсон, нэг юм хэвээр ингээд өсгöd байгаа юм шиг. Эмэгтэй хүн бол ийм байх ёстой гэдээ тоглоомоор нүртэл дамжуулаад нэг тийм ойлголтыг ингээд баг багаар суулгаад байгаа юм шиг. Тэг санагдаад байгаа байхгүй яг энэ ингээд сонсохоор. Яг үнэ. Тэгээд бид нар энийг ингэж хэвэнжүүлчихэд багаас нь хүүхдийг ингэж ийм байх ёстой гэд одоо тэр тархины хөгжил нь бол баг багаар одоо тий хөгжиж байгаа, томорж байгаа түүнийхээ хэрэг нийгэмтэйгээ, орчинтойгоо, ертөнцтэйгөө хамт олонтойгоо танилцж байгаа тий гэр бүл өөрийгөө илэрхийлж байгаа бас. Тэгээд ирэхээр магадгүй 4-5 настай хүүхдэд ягаан өнгийн одоо өмд авч өгөнгүүтээ чи яагаад ягаан өнгийн өмд авч байгаа юм. Манай хүүхд угаасаа дуртай ягаан өнгө гэж байгаа байхгүй. Харахгүй шүү дээ дуртай байгаас өөр яадаг юм бэ? Өөртөө судалдаад аваад өгсөн баг багт нь ээж аавын найз нар ажлын газрынхын дэлгүүр ороод тий төрсөн өдөр нь боллоо өсний найр нь боллоо гэд эргэжэн гээд эрэхтэй хүртэл ягаан цэнхрээр нь ялгаад хүйдчихсэн. Тэгээ бид нар өөртөө хүртээдэг үстэй тий дэлгүүр орох гэж ажлын газрын тэр төрсөн энэ хүүхдийн нэрийг хэдүүлээ гээд дэлгүүр орсон чинь хүүе чи наад ягаан тасаг байгаа бодох хүү гарсан гэсэн шүү дээ. Алуу наашаа гингүү бид нар цэнхэр буюу хүүхдийн тасаг руу тасгийн хүртэл ингээ хоёр хуваацсан байдаг тий. Тэгэхээр эн чинь наа зах юм. Тэгээд цаашлаад цэцэрлэг дээр жишээлбэл хоёр хүү одоо тий тоглоомоо булаацалдаад муудалцсан байлаа гэхэд нэг нь тэр тоглоомыг булаах гэж байгаа тэр тоглоомоо одоо санамсаргүйгээр нөгөө хүүхдийн толгоор нь ингээд нөгөө цохоод
одоо булаах гэж байгаа л ингээд цогчихгүй тий тэрнээс одоо албаар удиршаад байгаа байхгүй. Тэгсэн чинь аваачаад ингээд нэг юм хацрын энэ чи жоохон шарх сорин үлдээчих зүсээ. Тэгсэн чи ээж аав нэрэл бөө юм болоод тий миний хүүхдийг хин тэгсэн яасан гэсэн ингээд. Гэтэл ангийн багш бол зүгээр жишийн үүрэгтэй. Энэ хоёр тэгсэн чи ингээд батаа тэгсэн чи болдоо тийгээ тий. Тэгсэн чин баг нөгөө шархцсан хүүхэд нь эсрэгээрээ чи станерээ ивүүлээгүй яасан их хүн байж тий. Яагаад үлсэн их хүн юм байж чи өдөлцөхгүй яасан миний хөөдөр гэж одоо хүчирхийллийг сурталчилж бүр ингээд тий өөхшүүлж ийм байдалтай хүүхдээ сургаж хүмүүжүүлж байгаа нь юу нөгөө гендрийн мэдрэмжтэй байлгах юу нөгөө ирээдүйд хүчирхийллийг бууруулах тий тэгсэн хэрнээс хоошид орчинд магадгүй сая уржигдөр одоо өчигдөр хоёр бол шовтлон л одоо тий бараг л дэлхийгээс зайлуул цаазаараа оруулж ирсэн байх та гэж боддог шүү дээ. Жишээлбэл эцэг эхчүүд яг энэ саяны энэ маргалдагттай холбоотойгоор хүүхдээ нөгөө сэтгэл хөдлөлөө зөвөр илэрхийлэх гэдэг юм эрэгтэй хүүхдэд ялангуяа илүү зааж өгмөр юм шиг санагдтыг багаас нь чамд яг ямар санагдаж байна вэ? Тэ ууралж ивэл чи яг яах ёстой юм бэ? Гунигтай байвал яах ёстой юм бэ? Гуниглах уурлах чинь уурлах бол сэтгэл хөдлөл учраас чи ингээд энийгээ илэрхийлж болно ч юм уу те. Нэг тийм одоо зуршил багаас нь сурах ёстой юм шиг байна. Яг гоо. Ааха. Тэгэхээр нөө хоёулагийн ярих гэж байгаа энэ сэдв буюу нөө гендер гэдэг маань ууг нь юу байгаад байгаа юм? Биологийн хувьд одоо ингэж ярьдаг байхгүй. Бие махбодын хувьд, сэтгэл зүйн хувьд, нийгмийн хувьд гэсэн юм гурван төвшин байдаг байхгүй хүн өөрийгөө одоо илэрхийлэх авч явахын харилцаа тийм төвшин. Гэтэл бие махбодын хувьд бид нар хүүсээр бол ялгаатай. Яагаад гэвэл нөгөө нөхөрчхийн эргэн тогтолцоотой холбоотойгоор нэг нь одоо тий бэлэг эрхтэнтэй шодоотой нөгөөх нь бол одоо умдагтай. Гэтэл нэг нь баг бахта босож бийцдэг бол нөгөөх нь заавал сууж бийцдэг ч гэдэг юм уу тий. Тэгээд мэдээж нэг нь хүүхэд төрүүлдэг нөгөөх нь одоо хүүхдийг одоо бий болоход одоо хувь оруулдаг тий. Гэх мэтчлэн юм бие махбодын хувьд бол ялгаатай. Гэтэл сэтгэл санааны хувьд болон нийгмийн хувьд ерөөсөө ялгаа гэж байхгүй. Яг түрүүн чиний хэлсэнтэй адилхан хэлснийг дэлгэрүүлээд ярихад сэтгэл зүйн хувьд хүн болгоны сэтгэл зүй хүүсээс үл хамааран ижилхэн гэсэн үг. Тэгэхээр нөгөө уурлах, бухимдах, хөвгүүд уурлахаараа ингэдэг, охтууд уурлахаараа ингэдэг тий. Хөвгүүд уурлахаараа ингэдэг, охтууд бол тэгдэг. Гомдохороо тэгэхээр охтууд хөвгүүд ингэдэг гэсэн юм ялгаа охтоосоо байхгүй гэсэн үг юм. Яг тэрнтэй адилхан одоо юу гэдэг юм уйлахаараа жишээл уйлах гэдэг тийм магадгүй гомдоод уйлж болно баярлаад уйлж болно үгүй бол хин нэгнийг санагалцаад унаад хагцаад ч гэдэг юм уу тийм үнэхээр айц төгшөө бий болоод одоо уйлж болно. Гэтэл энэ уйлалтан дээр түрүүний яриад байгаагаар эрэгтэй хүүхэд учраас чи уйлж болохгүй гэдэг энэ нийгмийн юм нэг тогтцсон ямар ч нүдэнд харагдахгүй гарт баригдахгүй ийм улаан зураас байгаа байхгүй юу хүүхдэд. Тэгэхээр чи сэтгэл хөдлөлөө буюу чамд ямар нэгэн байдлаар тааламжгүй баяртай байсан ч гэсэн айц төгшүүртэй байсан ч гэсэн тэрийг илэрхийлэхдээ нулимсаа гаргаж болохгүй гэдэг юм нэг зураас байгаа. Гэтэл харамсалтай нулимсан хүүш байхгүй. Энэ бол яг л эхээс төрөхдөө хүүхдэд хүн болгонд сэтгэл хөдлөл гэж байгаа. Харин тэр сэтгэл хөдлөлийг нь илэрхийлэх боломжийг нь бид нэр өрөөсөө яг энэ саяны хэлээд байгаа гендрийг хөвсөн энэ зураасаараа бид нэр хаагаад идэг. Ингэж хааснараа түрүүний хэлээд байгаагаар хөвгүүд илүү өөрийнхөө төрт юу гэдгийг сэтгэл хөдлөл бугшсан альва нэг асуудлыг илэрхийлэхдээ уурлах тий одоо ууралсан тэр мэдрэмжийг ямар нэгэн эд зүйлд гаргах, эвдэх, сүйтгэх, хин нэгэнд хүч хэрэглэх, хин нэгэнтэй одоо тий гар зөрүүлэх гих мэдчлэнгийн нөгөө гинтэргийн шин чанартай үлдээдэг. Эмэгтэйчүүд болохоор нөгөө уйлж болно гингүүд тухайн өөрт төрсэн сэтгэл хөдлөлийн сөрөг сэтгэл хөдлөлөө илэрхийлэхдээ магадгүй уйлн, норлон, чарлан хин нэгэнтэй ярилцсан, хуваалцсан, дуулна гэдэг тийм маш олон янзаар илэрхийлэх боломжтой. Тэгэхээр эмэгтэйчүүд илүү өөрийнхөө тэр сөрөг төрсэн сэтгэл хөдлөлийг эрүүлэр илэрхийлээд байдаг. Эмэгтэйчүүд бол эрүүл бусаар буюу ихэвчлэн хүчирхийлэл, зөрчил, гинтэргийн одоо чанартай илэрхийлээд байдаг нь бас одоо өнөөгийн нийгэмд бий болж байгаа. Дахиад нөгөө юунаас улбаатай гэх юм. Нөгөө гендрийн хөвшмөл ялгаа одоо үзэгдлээс бий болж байна гэсэн үг байхгүй юу?
За түрүүн хоёлаа тоглоом гэдээ ярьжсэн шүү дээ тий. Одоо жишээлбэл миний зарим таньдаг хүмүүс ингэдэг байхгүй юу? Хүүхэд нь 2 юм уу 3 нас мастай жоохон. Тэгээд багт нь одоо жишээлбэл охин хүүхэд тахгүй юу? Охиноороо заавал ингээд Барби ч юм уу тийм юмар тоглоулахгүйгээд эсрэгээр нь машинаар тоглоулдаг. Тэгээд жоохон том болоод ирэхээр нь жишээлбэл эмэгтэй хүүхдийн тоглодог тоглоом өөрөө сонирхуул тоглоулна гэх жишээний. Тэгэхээр хүүхд ер нь яг хэдэн наснаас нь жишээлбэл яг ямар тоглоомоор тоглох уу? Тэгээ тэрийг ер нь одоо яаж шийдэх үү? Энэ дээр яг яаж гендрийн мэдрэмжтэй хандах вэ? За нөгөө хүүхдийг төрөнгүүт нь хувцас баг авдгүй шүү дээ, үлгэнээс өөр хувцас тий хүн болгонд одоо авчраал бэлэглээд өгчдөг. Тэрнтэй адилхан тоглоомч гэсэндээ тэгэхээр нөгөө яалтч нөгөө хүмүүсийн бэлгэлж байгаа хувцсууд бол бас хэцүү тоглоом байвал үнэхээр өөртөө бас сонгоё гэх юм бол нөгөө гендер натурал байдлаар одоо ямар нэгэн гендрийн барьергүй байдлаар тоглоомууд бас байдаг шүү дээ. Жишээлбэл легоч гэх юм уу тий. Үгүй бол чихмэл тоглоомууд бас байдаг. За үгүй бол нөгөө эвлүүлдэг пазлууд байдаг юм уу? Үгүй бол бөмбөгч юм уу? Зөөлөн тоглоомууд гэдэг маш олон тоглоомууд сүүлийн үед бол байгаа. Слам мэднэ хүртэл ингээл гих мэтчлэн ямар ч нөгөө гендрийн хувьд өнгөний хувьд ч байдаг юм уу те? Баригдахгүй бол байж болно. Тэгээд гэхдээ яг хоо зүгээр би болон манайс нарын хувьд ингээд нөгөө жишээ харахгүй л сайн туршлага харахаар эрэгтэй хүүхдэд бугийн чаваад өгчдөг тийм эмэгтэй хүүхдэд юугийн одоо барбигийн чаваад өгчдөг гэхдээ зөвхөн ганц буюу нэг төрлийн тоглоом тэр чигээр нь биш маш олон төрлийн тоглоом тэр дотор байж идэг. Тэгээ үнэхээр нөгөө хүүхэд хүсээ сонирхоод тоглох юм бол ингээд тоглодог. Тэгээ нөгөө хүүхэд чинь маш хурдан уйдамтгай шүү дээ тоглоом тоглоход тийм. Тэгэхээр магадгүй нөгөө нэг жоохон эрэгтэйлэг тоглоомууд гэснийг тоглуулж ийсэн аа. Дараа сарын дараа нөгөө эмэгтэйлэг гэсэн тоглоомуудыг гаргаж ирчихдэг юм. Гэх мэтлэнгээ нөгөө сөүлжлүүлээд тоглоомыг 2-3 хуваагаад ингээд нөгөө ээлжиж гаргаж өгч тоглодог бас эцэг эхчүүд байдаг. Тэгэхээр магадгүй нөгөө олон янзад байдлыг багаасаа хүлээн зөвшөөрдөг, олон янзад байдлыг одоо багаасаа бас нөгөө юу гэдгийг ялгуурлан гадуурхгүй байх үзлийг бас тэндээс бас суулгад юм болов уу гэж бас хардаг. Тэгэхээр энэ зөвхөн тоглоом гэхгүйгээр нөгөө багаас нь номыг ч гэсэн уншиж өгөхдөө зөвхөн охтуудад л нэг гүнжийн тэмдэглэлчүүлүү, гүнжийн үлгэрчүүлүү тэгээ гих мэтчлэнгийн үлгэрийг зөвхөн уншиж авч өгч номыг худалдаж авч өгөөд байхгүй. Хүүгүүд гингүүд л дандаа л нөгөө Harry Potter ч байдаг юм уу тийм байлдааны Voltron, Hobbit ч байдаг юм уу ийм тоглоом аль болох шинжлэх ухааны ном авч өгөхөөрөө хүүгүүдэд авч өгснөө охтуудаа болохоор арай нэг одоо юу гэдгийг нэг мейкап ч юм уу тий гоо сайхны гоо зүүн талын ном авч өгөөд идэг шүү дээ. Тэгэхээр ерөөсө бүхэл зүйлийг худалдаа авалт хийж хүүхдтэй одоо авч өгөхдөө нэгдүгээр өөрийнхөө сонголтын сонирхох хэрэгтэй гэсэн үг. Гэтэ өөрийн сонголтыг багаас нь та яг саяных шиг эрэгтэй эмэгтэй гэдэг ийм харилцааг юу гэдгийг хандлагыг бий болгоцсон болвол бас хэцүү. Тэр хандлага чинь өөрчлөгдөхөд бас нэлээд хугацаа орно шүү дээ. Гэхдээ та одооноос эхлээд магадгүй өөрчлөе гэж аваад оройтойгүй. Гэхдээ энэ талаар ярилцах хэрэгтэй гэсэн үг юм. Ярилцаа жишээлбэл эрэгтэй хүүхэд ч гэсэндээ ягаангийн цамц өмсч болно, ягаангийн аймс өмсч болно. Тэглээгээд ямар нэгэн одоо тий паникнаас тэгж хэлдэг байхгүй. Тэглээгээд дэлхийс үрчихгүй. Дэлхийс үрчээгүй байна л да. Тэгэхээр нөгөө бид нар эрэгтэй хитрхи эрэгтэйлэг гэдэг тэр зан чанаруудыг гаргаж тэр эрэгтэй одоо хувцс өмсөж байснараа бас бидний хүүс солигдчихаагүй байна. Тэр зарим тохиолдолд бас хүмүүс тийм өрөөсгөл ойлголттой байдаг. Эмэгтэйлэг байлгах юм бол эмэгтэй тоглоом тоглол одоо бэлгийн чиг баримжаа өөрчлөгдөж юм, гей болчин ч гэдэг юм уу ийм өрөөсгөл ташаа ойлголттой байгаад байдаг. Тэгэхээр яг энэ хүмүүс юу хэлмээр байна гэхээр хамгийн түрүүнд бэлгийн боловсролын мэдлэгээ дэвшлүүлээч эцэгчүүдээ хүмүүсээ одоогийн залуучууд одоогийн хүүхдүүд таны буюу танаа гэр бүлийг яг энэ талын мэдлэг мэдээллийг заагаагүй хэлээгүй өдөр тутамдаа гэр бүлийн хүмүүжлтэй одоо хэрэглээгүй байхад ч гэсэндээ анги хамт олноос сошиал орчноос нийгмээсээ найз нөхдөсөө яг энэ гендрийн эрхтэйш байдал гэдгийг бол маш сайн сурж байгаа, мэдэрч байгаа, баг одоо цуснд нь
генерийн мэдрэмжтэй цустай хүүхдүүд төрж байгаа гэдээ одоо хошигноод хэлчихэд ч буруудахгүй болцсон байгаа гэсэн үг юм. Одоо хүүхдээ за генерийн мэдрэмжтэй ингээд нэгэн хүн болгочихсон гэд бодоод за яг ингээд явж байтал тухайн одоо гэр бүлээс шалтгааллахгүй ч юм уу гадны одоо энэ өөр гэр бүлийн хүрээлэл ингээд хүмүүсээс бас ингээд эсэргүүцэлтэй тулгарх ч юм уу иймэрхүү байдал үүсэх юм бол хэрвээ яаж давж туулах вэ? Энэ дээр та ямар зөвлөгөө өгөх вэ? За наач яг манай гэр бүлд байдаг тул бид нар одоо давж туулаа явж байгаа юм хэлсэн. Жишээлбэл нөгөө би ээжтэйгээ охинтойгоо гурлаа амьдардаг. Гэтэл нөгөө би нэг арай нэг номын дугны үзээд байгаа болохоор яалтчгүй тий. Хэдийгээр өөрөө бол яг тийм хуучин тогтолцоол үссэн нөхөр байгаа штэ. Гэтэл би өөрчлөгдөх ёстой. Одоогийн хүүхдээ тий одоо үеийн хүүхдээ ингэж хүмүүжүүлэх ёстой. Энэ дээр нь би дэмжих ёстой. Энийг нь үгүй гэж хэлэх ёстой гэдэг их мэдчихлэнгийн одоо арай нэг юу тийм өөрийнхөө үеийг бодох юм бол энэ салбарт ажиллаж байгаа болохоор бас нэг гаг байгаа даа. Гэтэл би хэнийг сургаж чадахгүй юм гэхээр нөгөө 60 гартай ээжигээ сургаж чадахгүй байхгүй юу? Яагаад гэвэл ажлын энэ хүн чинь бүтэн 60 жил, 50 жил, 60 жил болоод яг л хуучны тогтолцоогоороо заас юм сүртэй ингэж ярьдаг тий ямар нэгэн одоо нөгөө өөрт тааламжгүй байдлаа өөртөө тааламжгүй ямар нэгэн үйлдэлийг ээж дээрээд тэр сая нэг хүн миний би ингээд нэг шүрхчлээ штэ гэд хэлэхэд тэрийг би одоо тэр хүн бэлгийн дарамт үлдчихлээ штэ гудамжинд тий. Гэтэл би тэрийг болоод ерөөсө бэлгийн дарамт гэж харж байхад манай ачц юм сүртэй ингэж авах гэдэг. Тэгэхээр л нөгөө эн чинь гэр бүл дотор юу үсэж юм гэхээр нэг нь одоо дэмжээд байдаг. Дэмжээд буюу баг хов зүгөөд очихт нь чалгаагийн нилээд байдаг. Энэ хацанхаа ухууд бий болох гээд энэ чи гэж одоо тийм үздэг. Гэтэл нөгөө талаар тухайн хүүхдийг нөгөө өөрөөрөө байх, өөрийгөө илэрхийлэх, өөр тохиолдсон сайн ч юм уу ч зүйлээр ялангуяа муу зүйлээр нууц гэж байхгүй шүү гэдэг энэ боловсролыг соёлыг өгөх гэж явж байхад нь эсэргээрээ за бити хов зүгүүдээ тийм бити олон юм яриадээ бити одоо гойшгоноо шалчгнаа дээч гэдэг юм уу гих мэдчлэнгийн ийм нөгөө хүүхдийг хоёрдмол байдал гэж ярьдаг юм. Одоо зан харилцааны хоёрдмол байдал бий болох байдаг гэсэн үг юм. Тэгэхээр хүүхэд эндээс юу сурах вэ? Ялангуяа бага насны хүүхэд эндээс юу сурж гэнэ үү? Ямар зан үйлдэл болж гэнэ үү? Тэгэхээр хинтээ яаж харьцах уу гэдгийг мэддэг болчихдог гэсэн үг. Өөрөөр хэлбэл одоо олон масктай болох нэ дээ. Ээж хүрээд ирэх юм бол яг өөрөөрөө байх нь вэ? Гэтэл имээ дээр ч юм уу, өвөө дээр ч юм уу, аав дээр очихороо би тэгэж болохгүй. Эрэгтэй хүүхэд байлэхэд ээжийн хажууд бол би уйлж болно. Харин аавын хажууд би уйлж болохгүй. Яагаад гэвэл аав намайг эр хүн уйлдаггүй юм гэж хэлдэг учраас тий. Чи эр хүн шиг байсангүй гэж зэмлдэг учраас. Гэхдээ би ээжтэйгээ илүү дотны байдаг гэж ярьдаг хүүхдүүд их байдаг. Тэгэхээр энэн дээр хамгийн түрүүнд юу зөвшөлдсөх ёстой вэ гэхээр нэгдүгээрт яг нөгөө тухайн насан туршсан гэр бүлийн гишүүнтэйгээ одоо нүүр тулах хэрэгтэй гэсэн үг. Одоо яг үнэхээр өнөөдөр та генерийн мэдрэмжтэй хүүхдтэй болёо. Тэгээ хүүхдээ одоо ийм ялгарлан гадуур хүстэй нийгэм байхгүй өөрөө хин нэгнийг ялгарлдаггүй ийм хүүхдтэй болёо. Одоо тий мэдрэмжтэй хүүхэд болгоё гэж байгаа бол тухайн хүүхдийг хинтэй хамт өсөж байгаа тухайн насан туршсан хүнтэй одоо маш сайн ярилцаж зөвлөдөг хэрэгтэй гэсэн үг. Одоо нэг гэр бүлийн хурал хийх юм шүү дээ. Тэгэхээр яагаад би ингээд хүүхдийг ингээд байгаа юм бэ? Яагаад би хүүхдэд ингээд охиндоо ягаан хуц авч өгөхгүй, ногоон онгийн хуц авч өгөн, чирнэлийн онгийн хуц авч өгөн гэж хэлээд байгаа юм гэхээр гэдгээ маш сайн нөгөө аргументээ сахилж өгөх хэрэгтэй гэсэн. Тэ. Тэгвэл нөгөө яг ингүүл яг яах юм гэдэг чинь бас хэцүү. За байж байгаараа би нэг юм тайлбарлах гэж байгаа. Тэрний өмнө нэг тайлбарлаад нөгөө багаас нь ингэжсэн юм байна. Нөгөө ширээн дээр сууж болохгүй. Орондоо уйлж болохгүй гэл тэ. Манайхан тэгж ярьдаг штэ. Орондоо уйлахаар ээж нөхөн. Ширээн дээр суувал өрөнд орно гэл тэ. Босгон дээр зогсон бол болдоггүй ингээл гих мэдчлэнгийн юм үйлчлүүдээ. Тэнгүүд би болохоор охиноо чи уйлмаар байл тэ. Хүн уйлмаар буюу тэр сэтгэл нь тавгүй байхад чинь шүн байна уу, орой байна уу, өглөө байна уу, өдөр байна уу, тэ бороо орж гэнэ үү, цас орж гэнэ үү, гадаа нартай байна уу. Ямар ч үед л хүний сэтгэл хөдлөл одоо хаврын тэнгэр шиг янз янз байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө орой болохоор уйлгүй гэдэг маань
дахиад нөгөө чинь сэтгэл зүйн хувьд ингээд нэг баригдмал хаалтанд хайрцан дотор оруулсан болно шүү дээ. Тэгэхээр би нөгөө охиноо багаас нь жишээлж юулмаар байлгүй тий одоо гүйж ирж байгаад нэг унтах гад орлогоо гүйж ирж байгаад нэг юм бүдрээд унчаад хөлөө одоо шалбарчаад тэр нь өвдөө дөрүүлж яхад одоо хүүхдийг орой олж чинь чөөлж болохгүй гэж болохгүй шүү дээ. Айгу шудраг бус тий. Тэр хүүхэд өвдсөн одоо хин нэгэнд юу гэдэг нэг жоохон эрхэлмээр хин нэгнээс хайр халамж хүсмээр хин нэгний анхаарлын төвд баймаар гэх олон хэрэгцээ байгаа шүү дээ. Тэрнээсээ болоод үйлж яхад нь харин ардаа тайтгаруулаад ингээд байх нь энэ хүүхдэд магадгүй тэр нэг өвдөж байгаа хөлнийхэн шархан хүртэл хурдан өвдөхөө болно шүү дээ сэтгэл зүйд тий. Тэгэхээр нөгөө би багаас нь жишээлбэл чөөлмөр өвлөл гэдэг байсан. Харин бусдад юусаа саадуулж болохгүй. Нөгөө дуулах бас тий орондоо дуулж болдоггүй гэл тий. Тэгэхээр нөгөө бусдад саад болохгүйгээр чи дуул. Бусад хүн яг унтах гад ахад чи дуулаад авах юм бол нэгдүгээрт чиний нойрны гормон чинь одоо үечин алга болчин байхгүй болчин тий. Хоёрдугаар чи бусад хүн унтах гад хаа саад болоод ивэл чи айгу төвөг үсгэн. Тийм учраас чи ерөөсө бусдад төвөг болж болохгүй гэж би багаас нь хөл сургацсан байдаг учраас хизээ яг яаж нөгөө өөрийгөө хаана хэрхэн хиний хажууд ч гэдэг юм уу те яаж илэрхийлэхээ нөгөө мэдсэн мэдээ сурцсан байдсан болов уу гэж бод ингээл боддгийн. Тэр нөгөө багаас нь буюу яг энэ мэдчлэнгийн нөгөө хүүхэд өсгөж хүмүүжүүлэхтэй холбоотойгоор ингүүл яг яах юм те юун дээрээ ширээн дээр суучих юм бол яг яах юм өрөнд орчин. Гэтэл одооний 21 дугаар зууны энэ кристалл гэж яриад байгаа тий одоо энэ хүүхдүүдийн хувьд бол логик буюу логик сэтгэлийг бол одоо маш мундаг хөгжсөн байгаа шүү дээ. Яг яах юм? Өрөнд орно гэдэг юм. Тэгэхээр яг яаж өрөнд орох юм? Өрөнд орно гэдэг чинь ямар нэгэн эд зүйлийг хүний эд зүйлийг эдэж гэмтэй нүггүй бол хэн нэгнээс зээлсэн ч үгүй юм уу те ямар нэгэн байдлаар буцааж төлөх шаардлагатай болно. Гэтэл тийм харилцаа үүсээгүй байхад ч одоо яг яаж өрөнд орох юм бэ гэдэг асуулт жишээлбэл гардаг байхгүй юу? Жишээ нь би орондоо уйлаад байвал ээж хүн гэдэг нэг орондоо уйлаад үзчихлээ. Сонирхоо тий. Гэтэл тэр чинь нөгөө цаа таг учир шалтгааны учир нөгөө юу гэдэг зүг нь ойлгохгүй шүү дээ. Жаа хүүхэд жаа 2 настай 3 настай хүүхэд чинь. Гэтэл маргааш нь ээж нь унтаад босоод ирсэн сэрүүн амьд л байсан. Тэгэхээр гих мэдчихдээ нөгөө учир зүг нь маш сайн тайлбарч өгөхгүй болвол бид нэр багаас нь асуудал шүүмжлэх сэтгэлгээгээр ханддаг ямарваа нэгэн зүйлийг нөгөө аналитик буюу тий одоо учир холбоогийн шүүнд хунгаадаг ийм чадруудыг бас олгодгүй болов гэж бас анзаардаг. Тэгэхээр тийм учраас яг үүнтэй адилхан хин нэг нь өмөрөөд идэг, үгүй бол хин нэг нь буруутгаад идэг, үгүй бол хин нэг нь зэмлэж шийдгээд байхад нөгөөх нь тэр үйлдэлийг нь хүлээн зөвшөөрөөд идэг ч гэдэг юм уу. Тэр нэг хүүхд хүмүүжүүлэхтэй холбоотой гендрийн мэдрэмжтэй байх гэдэг зүйл ерөөсөө гэр бүлийн ассан дүрсэн хүмүүсийн багаар ажиллах ёстой, нэг баг болох ёстой асуудал ахгүй юу? Тэрөөсөө ерөөсөө 2 баг болоод 3 баг болоод талцаад тий ээж бол гоё намайг сонсдог, аав бол муухай, эмээ бол гоё чихэр өгдөг, өвөө бол одоо гоё бүр гоё надад дандаа юу яадаг тий дугаа авч өгдөг, машин авч өгдөг гэдэг тийм ойлголт байж болохгүй байхгүй юу? Ерөөсөө л багаараа л ажиллах ёстой гэсэн хоорондоо ярилцах хэрэгтэй. Хүүхдийг одоо жишээлбэл гендрийн мэдрэмж яг нэг тийм суудлан за суух тэр нас нь ер нь хэдэн нас хүртэл байх вэ? Жишээлх юм бол хүүхдийн одоо хүмүүжлийн 70-80% нь одоо хамгийн бага наснда байдаг гэл нэг тийм юм яриад байдаг шүү дээ. Тэгвэл яг ямарваа нэг юмд мэдрэмж сууна гэдэг чинь өөрөө зүгээр мэдлэг өгөөд орхихоос арай өөр ойлголт болохоор яг нэг тийм одоо байглаасаа нэг тийм гендрийн мэдрэмжтэй юм шиг байхаар одоо тийм мэдрэмж суух нас нь хэдэн нас байд юм болоо? Юу гэж бодож байна та? Яг гоо. Яг түрүүний 70 хүртэлх хувь буюу хүний одоо тий хүний хөгжлийн өөрийгөө илэрхийлэх тэр чадварын хувь бол 5 хүртэлх нас гэж ярьдаг. Оюун ухааны тэр потенциал, нийгмийг үзэх үзэл тий өөртөө итгэл ерөөсөө яг л 70 хүртэлх хувь нь 5 хүртэлх насандаа гэж ярьдаг. Тэгэхээр энэ 5 хүртэлх насанд бий болж байгаа тархины хөгжил болон оюун ухааны сэтгэл зүйн бие махбодын хөгжилд одоо альва адны тий
болно болохгүй гэдэг зүйл бол зөвхөн эрсдэл ярина гэхээс биш. Эрсдэл гэдэг нь өөрийгөө гэмтэх, амнаас эрүүл мэндэд одоо тий бусдад ч гэсэндээ хортой нөлөөтэй үгийг сануулна гэхээс биш. Тэр чи охин юм байж сэнхэр өнгийн хувц өмсчих юм бол одоо чиний эрүүл мэндэд муу гэдэг логик бол байхгүй учраас гендрийн хувьд ерөөсөө ямар ч барьергүй тий тэр тухайн хүүхэд юугаар тогломоор байна, юу өмсмөр байна, яаж өөрийгөө илэрхийлмээр байна тий гэдгийг хүртэл бүжиглэхэд хүртэл тэгэл эмгтээлэг бүжиглээ, эмгтээлэг дуудууллаа, хүүхдийн дуудууллаа гэж хүртэл ярьдаг штеп тий. Тэгэхээр тийм барьергүй ядаж нэг 5 хүртэл та хүүхдээ хүмүүжүүлээд үзээч. Тэгэх юм бол хүүхд чи одоо ямар болж өсгөх нү, яаж өөрийгөө илэрхийлэх нү тий ядаж нөгөө сэтгэл зүйн үед ч гэсэндээ эрэгтэй хүүхэд гэдэг чинь одоо өвдөөд уйлж болно, гомдоод уйлж болно, шалхаж уурлаад уйлж болно, баярлаад уйлж болно. Тэгээ тэр бодлогоныг нь ерөөсөө л байглаас нь өөрөөс нь ингээд орхичооч гэж л би хэлмээр санагдтiin. Гонгууд уйлдэл уйлжлээ. Харин яаж тэр уйлж байгаагаа хаана уйлахын, хизээ уйлахын тий одоо маш олон хүн ингээд нөгөө юу гэдэг гудамжинд тоглоо үйжсэн чи гинт уйлал гэх юм бол мэдээж хүм болгон гайхах шүү дээ тий. Харин оронд нь тэрийг яаж илэрхийлэх юм, очиж ярилцах юм уу, твэрх юм уу тий гэх мэтчлэн ингээ нөгөө эрүүлэр илэрхийлэх тэр аргыг бас зааж өгөхөд бас гэмгүй уухна. Тэрнээс давхар энэ сэтгэл зүйн боловсрол орж иж ин гэсэн үг байхгүй. Одоо жишээлбэл хоёлаа сая за өнгөн дээр ярьсан тоглоомн дээр ярьсан. Тэгээ энээс өөрөөр за яг бидний өдөр тутмын амьдралд одоо тулгамддаг. Тэгээд ингээд санаа аваад хэрэгжүүлчмээр за хүүхдээ гендрийн мэдрэмжтэй хүн болгоод өсгөхөд хэрэгтэй тийм зүйл юу нь юу байна вэ? Үйлдэл. Хоёлаа түрүүн бас ярьжсэн дэ үйлдэл. Чи охин юм байж чи аяга угаасангүй. Чи ахыгаа хог асгууллаа. Охин юм байж. Чи эрэгтэй юм байж охин хүүхдэр чи юм ширээ зөвлөлөө. Чи өөрөө зөөгч чи. Энэ хоёр ширээг чи зөөж чадахгүй юм чи эрэгтэй юм байж. Гэл тэ. Чи охин юм байж яагаад палаж өмсөхгүй байгаа. Чи над юу гэх ингэж өмсөж чи яагаад ч өмд өмсөд байгаа. Охин юм байж наа үсгэцгээ хардаа. Ямар амар арцгар сарцгар хит хоног угаа өгнө бурхан минь чамд ч ямар амар өнөр өнөрч тийм охин юм байж гэл тэ. Эмэгтэй юм байж. Тэр ерөөсөө ийм хандлал би түрүү хэлээд байгаа навчаа дээр байна уу, дулмаа дээр байна уу, болдоо дээр байна уу, доржоо дээр байна уу хамаагүй эрэгтэй эмэгтэй гэж хүүсийн биттэй тоттгож яриач. Бити харилцаач өдөр тутамдаа. Энэ хаанаас эхлэх вэ гэхээр та хүүхдээсээ эхэлнэ. Дүүгээсээ эхэлнэ, ахаасаа эхэлнэ, хичээсээ эхэлнэ, ээжээсээ, ааваасаа тий. Аав одоо ирэх үе юм байж. Манай нөхөр одоо ирэх үе юм байж та ингэхгүй баатар гэдэг. Энэ үйлдэлээс эхэлнэ гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр ерөөс энэ хүүс гэж ерөөс огт урдж болохгүй гэсэн. Альва үйлдэл, үзэл бодол тий энд. Тухайн хүний үйлдэл, үзэл бодолтой хариуцлагыг хүн учраас хүлээж авах болохоос эмэгтэй хүн учраас хүлээн гэдэг болгочихно. Айгуу шудраг биш байхгүй юу? Жишээлбэл бид нэр бэлгийн боловсролын асуудлаар бас нэг юм уурдаг манай байгууллага. Тэгээ тэр дотор охтын үзлэгтэй холбоотой ингээл нөгөө яриа ярахаар ихэнх томчуудын зүгээс юу гарч ирнэ гэхээр энэ одооны эмэгтэйчүүд ерөөсөө ээжүүд охтуудынхаа сарын тэмдэгт анхаарахгүй, бэлгийн боожлтод анхаарахгүй, тэгэл нэг л мэтгэд асуудал үүссэн байна. Энэ ээжүүдийн буруу гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр энэ бол охтоосоо үгүй. Яагаад эмэгтэй хүн тий ээж болоод тухайн хүүхдийг төрүүлж одоо өсгөөд магадгүй юу гэдгийг хүмүүжүүлснийхаа үр дүнд хариуцлагад нь хүүхдийнхаа тэр эрүүл мэнд, боловсрол, хүмүүжил бүх зүйлд хариуцлага хүлээх ёстой байна. Энд чинь шудраг бас шүү дээ. Яагаад аав хүн адилхан анхаарч болохгүй гэж гэл тээ. Тэр үг нь гэр бүлийн бүх хүмүүсийн одоо оролцооны асуудал байдаг. Гэтэл дахиад нөгөө эмэгтэй юм байж, эрэгтэй юм байж гэл. Тэгээ албан байгууллага дээр хүртэл ууг нь одоо удирдах албан тушаалтан багт чинь эмэгтэй хүнийг за магадгүй албан тушаалаар тэгж харьяах гүйцэтгэх нь буруу л да. Гэхдээ өрөөнд дотор яг ижилхэн албан тушаалтай 6 хүний нэг нь эмэгтэй 6 нь эрэгтэй байхад цайг хэн зөөх үг гэхэд нөгөө эмэгтэй л зөөж байгаа байхгүй. Цаг кофег зөөж байгаа тийм.
Тэгэхээр энэ бол бас шудраг бус гэсэн үг. Тэгэхээр нөгөө та бүхэн ч гэсэн зөвхөн гэр бүлтэй гэхүүгээр алтан байгууллагада хамт олондоо найз нөхөд дотроо үнэхээр гендрийн мэдрэмжтэй байж чадчихээн үү? Одоо альва одоо хүний хүүсээс нь хамаарат нөгөө л нэг аяг шанаг тогоо шанах те өөр хүүхэд одоо холбож эмэгтэй хүнийг тэр нөгөө гэрийн доторх ажилтай нь холбож уйдж гэнэ үү, гинжилж гэнэ үү? Эрэгтэй хүнийг болохоор илүү юу гэх юм гэрийн гадна буюу машин тэрэг мөнгө санхүү албан тушаал те бизнес улс төр эдийн засаг гэж холбож гэнэ үү? Ингэж ярьж байгаа бол энэ нөгөө нэг гендрийн мэдрэмжгүй л ойлголт хандлага болж байгаа байхгүй юу? За энэ подкастыг сонсож байгаа жишээлбэл аауд байх юм бол за хүүхдээ гендрийн мэдрэмжтэй тийм хүн болгоод өсгөхөд жишээлбэл ээжүүд нь л анхаарчвал баг болох юм байна ч юм уу. Тиймэрхүү ингээд өнцгөр харж байгаа хүн хэрвээ байх юм бол та одоо юу гэж зөвлөх вэ? Яагаад заавал ингээд гендрийн мэдрэмжтэй хүүхдээ ингээд өсгөх шаардлагатай гэж бид хоёр нэг онцлоод яриад байгааг та бас нэг тодтогоод хэлээд өгвөл. Ээжүүд зөвхөн эрүүл мэндэд нь анхаардаг, аавууд боловсролд нь анхаардаг гэдэг ингээд хайрцагч хаар хэцүү. Хэрвээ оруул бүтэнд нь оруул сайн. Хүн л болсон хойно эн чинь ийм чадамж байгаа штэ. Юу гэдгийг цаг хугацааны хувьд, бие махбодын хувьд энэ ажил төрөл хийж байгаа оюун санааны хувьд ч гэсэн нэг сэтгэл зүйн чадамжууд байгаа штэ. Нэг лимитэд тий. Тэгэхээр ээжүүдэд давхар маш их ачаалттай байдаг. Угаасаа Монгол улсад бол нэлээд байгаа тий. Давхар 8 цаг хөдөлмөр эрхэлчихэд гэртээ очиод одоо гэрийн ажлыг үнэгүй хөдөлмөрийг одоо дахиад 3-4 цаг хийдэг. Тэр цагтаа хоол хийн, хүүхдийнхээ сургууль хичээлд нь анхаарна, гэрийн даалгаврын хийн, хувцсыг нугаана, маргааш нь хичээлийн ялгуулна, маргааш хичээлд нь явахад өглөөний цай хоолыг бэлтэн гэдэг. За давхар бүрш шаашаад нөхрийнхөө өөрийнхөө хоолыг бэлтэн гэдэг тийм. Тэгэхээр нөгөө ямар ч үнэгүй 3-4 цагийг зарцуулдаг гэдэг судалгаа байт юм аа л та. Тэгэхээр энэ цаг чи өөрөө дахиад нөгөө гэр бүлийн орчинд хараад үзэхээр танаа гэр бүлийг гендрийн мэдрэмжтэй гэр бүл мөн байна уу гэдэг шалгах байхгүй юу? Та орой ажлаасаа ирэнгүүтээ гэртээ удирдлага бариад үгүй бол буцаа бариад гүдэн дээрээ суучж гинөө. Тэ? Үгүй бол ажлаа тараад найз нартайгаа шоудаад ажлынхантайгаа тэ нэг газар ороод үгүй бол нэмэлт ажил хийгээд хоёр ажил хийгээд ингэ явж гинөө. Хэдийгээр эдийн засгийн хувьд илүү их одоо оролцоотой байгаа ч гэсэндээ давхар хүүхдийнхаа боловсрол, эрүүл мэнд, хүмүүжил оролцоотой ядаж нэг 100% байлаа гэхэд 30% тий 50 биш юм аа 30% оролцоотой байх юм бол 5 жилийн дараа 10 жилийн дараа 20 жилийн дараа хүүхэд ямар дурсамжтай үлдэх үү гэхээр одоо аавын хайр халамж анхаарал тий хүүхдтэйгээ цагийг өнгөрөөж исэн тоглож исэн хүүхдийнхээ боловсролд анхаарч исэн тэр нэг шалгалт өгөхгүй явж байхад хамт дагуулад одоо тий сургуулийнхаа гадаа хүүхд ингээд догтлоод хүлээж ийсэн гэдэргээ тий энэ их гой дурсамжууд чинь тухайн хүүхд үлдэнэ. Гэтэл манайхаа харамсалтай нь хүүхэд за бага юм чи юу ойлгох вэ гэдэг аль хэдийнэ ажил гэж авсаар байтал хүүхэд нь 18 хүрчдэг их сургуульд ордог. За гэдэг нөгөө өөр амьдрал зохиогоод ч юм уу бие дагаад хот руу ч гэдэг юм гадаад руу ч юм уу явцдаг. Тэр болтол аавтайгаа цагийг өнгөрөөс хугацааг ингээд нөгөө асуухаар манай аав маш завгүй гэр бүлээ тийжэлтэй ингээд явсан гэдэг л дурсамж үйдэг тий эдийн засгийн хувьд гэр бүлтэй юуста өмсөж идэхээр дутаагаагүй миний боловсрол мөнгө хөрөнгө оруулсан гэж л ярьдаг болохоос шүүр цагийг хамт өнгөрөөсөн үү юунд дуртай байсан найз нь хийн тий хүүхдийнхээ найзыг таних уу мэдэх үү хамт аялалд явж яасан уу ямар тоглоом тоглодгоо гэж сонирхол нь юу юм гэл тий яг нэг хувь хүн рүү чиглэсэн тэр дурсамж байхгүй болчтой. Ихэнх аавуудын хувьд шүү. Ихэнх гэдэг нь бүгд нийт гэсэн үг биш шүү. Бити эмзэглээрээ ирдэг. Тэгэхээр нөгөө дахиад нөгөө уламжлалаараа эмэгтэй хүн илүү нөгөө хүүхдүүдтэйгээ ойр байх, гэрийн дотор ажил хийх гэдэг нөгөө уламжлалтай хандлах чинь нэг бодлын эмэгтэйчүүдэд давуу ирэх үг олгоод байгаа байхгүй юу? Тэ ирээдүйд ээжтэй илүү сайн байдаг, ээжтэйгээ ярьдаг, дотн байдаг, ээж найз залуугийн найз охиныг мэддэг, анх танилцсан байдаг гэдэргээл тэ цаагуур нэг онцсон бас нэг юм харилцаанууд хүртэл хүүхд аавуудад бас төр бий болдог шүү дээ тэ. Тэгэхээр нөгөө маш олон ийм сайн болон сөрөг үр дагаврын эхний алхам ерөөсөө энэ гендрийн харилцаа байгаа байхгүй тий. Одоо өсгөх гэсэн үг байна шүү дээ. Жиг үсэг маш тайлхаг зүйрлэх юм бол.
За. Хоёлаа подкаста энэ түрээд дуусгая дөө. Нилээн хэрэгтэй бас амьдралтаа ингээд ойр зурдаа хэрэгжилчмээр тийм зүйлсийг бас ярьсан болоо гэж бодож байна. Тэгээд ер нь жишээлх юм бол би бол сэтгүүлч болсон цагаас эхлээл яг хүний эрхийн чиглэлээр тэгээд яг энэ гендер хүчирхийллээ сэргийлэх гэх тэр чиглэлээр аль болох ингээд мэдээ ч юм уу сурвалжлах ч юм уу ингээд бэлдээж явахыг бодож байгаа. Тэгээд сүүлийн үед анзаараад байгаа бас жоохон эмзэглээд байгаа сэдв болохоор яалчгүй нэг гендрийн одоо талаар хэвшмэл буруу ташаа ойлголт. За тэгээд бүр лавшруулад өөрлөгөө бодоод үзэхээр за би одоо ингээд хүүхдтэй болоод хүүхдээ ингээд өсгөөд ингээд за хүүхд маань том болоод эмэгтэй хүн болоод за ийм одоо ялгуурлан гадуурхалттай жишээлбэл орчинд нийгэмд ингээд өсөх юм бол хэцүү юм байна гэсэн нэг тийм бодол орж ирж байгаа жишээ нэ. Тэгэхээр эцэг эхчүүд дор бүрний хүүхдээ гендрийн мэдрэмжтэй хүн болгоод өсгөчих юм бол зөвхөн одоо таны хүүхд амьдрахгүй те таны хүүхдтэй хамт бас одоо батагийн цэцгийн одоо хиний ч үеийн хүүхд хамт амьдрна. Тийм учраас дор бүрний хүүхдээ гендрийн мэдрэмжтэй тийм хүн болгоод өсгөчих юм бол одоо миний ирээдүйд төрөх хүүхэд гоё ирээдүйд амьдрах нэ. Яг ийм үг үү. Та өнөөдөр оюун дээр уянгаа хоёр өнөөдөр хүүхдээ бүр ингээл амар мундаг хүний эрхийн гендрийн мэдрэмжтэй болгоод алхан дээрээ одоо хүмүүрүүлээл те. Одоо мундаг юм хүн болгоод өсгөчлөө. Гэтэл өнөөдөр яг хамт сурж байгаа хүүхдүүд, хамт тоглож байгаа байрны гадаа найзалж байгаа хүүхдүүд гэл мэдээж янз янзын л одоо бас гэр бүлийн хүмүүжлтэй хүүхдүүд байгаа. Гэтэл харамсалтай нь ирээдүйд тэр хүүхдүүдтэй бол найз нөхдөд харилцаа тийм үргэлжлэх үү, удаан байх үгүй юу гэдэг чинь тухайн хүүхдээс шалтгаалаад бас өөр байна. Гэтэл хамгийн одоо хэцүү харамсалтай таны эрх мэдлээс таны хяналтаас гадуур зүйл болвол тухайн хүүхд чинь хин нэгэн хүний хайр халамжаас дутсан хүчирхийлэлд өртдөг, зодуулдаг, загнуулдаг, за яг саяных шиг ингээд зэмлүүлдэг, доромжлуулдаг, утаагддаг ингэж өссөн хүний хүүхдтэй гэр бүлийн хайр сэтгэлийн харилцаа үүсэх юм бол та 1000 насан туршдаа энэ асуудал санаа зовоод насан туршдаа хүүхдтэй одоо эдийн засгийн хувьд, боловсролын хувьд, хүмүүжлийн хувьд хөрөнгө оруулаад ямар ч үр дүнгүй байна. Таны 1000 өнөөдөр хайрлаад хүчирхийлээс ангид өсгсөн хүүхэд тэр хүчирхийлд өртөж өссөн хүүхдтэй суугаад магадгүй хүчирхийлэн цолоос болох магадлал өндөртэй байдаг. Тэгэхээр ерөөсөө л нэг карма гэдэг бишээ карма гэж юу яах гэж уучлаарай. Ерөөсөө цикл ахгүй юм чинь тийм бүх юм хинжээ урвалтай, бүх юм холбоотой. Тэгэхээр нэг уянгагийн амьдрал миний амьдралаас тусдаа өөр гэж юусэн огт бодож болохгүй л гэж хэлэх гээд байгаа гэсэн үг тийм уянгаа болохоор ярьж байгаа юм. Тийм яг үнэ. Яг тэрийг л ойлгуулах гал өнөөдрийнхөө подкастыг хийж байна. Тэгээд подкастыг энэ хүртэл бас дуустал нь сонссон сонсогчдод баярлалаа. Тэгээд өнөөдрийнхөө подкастын зочноор Хөөрхөн зүрх төрийн бас байгууллагын ерөнхий зохицуулагч оюун дээр хийж байгаа урьж бас хүүхдээ хэрхэн гендрийн мэдрэмжтэй хүн болгож өсгөх вэ гэсэн сэдвээр бид хоёр бас ярилцлаа. Тэгээд хэрэгтэй мэдээлэл авч чадсан байх гэж бодож байна. За маш их баярлалаа подкастт орж оролцуулсан. Тэгээд нэмж хэлэхэд уянгаас сэтгүүлч бол одоо манай Монгол улсад дах гендрийн мэдрэмжтэй сэтгүүлч гэж бүр нэгдсэн үндэсний байгууллага амын сан, гендрийн үндэсний хороо, иргэний нийгмийн байгууллагууд гэдэг маш олон газраас үнэлэгдсэн ийм мундаг залуу сэтгүүлч байгаа. Тэгээд чамд ч гэсэндээ ажлын амжилт хүсье, цаашдаа ч гэсэндээ маш олон хүний эрх, эмэгтэйчүүд, хүүхдийн эрхийн асуудал дээр дуу хоолойгоо өргөж одоо энэ зөв бус хүний эрхийн зөрчлийн асуудлууд дээр бас дуугарч хүчтэй дуугарч нийгэмд одоо зөв зүйлийг илэрхийлж одоо нөгөө юу гэдэг вэ дуу хоолойнд болж яваа. Баярлалаа. За баярлалаа. За подкастын түрээд өндөрлж байна. Сонсогчдоо баярлалаа. Дараагийн дугаараараа уулзлаа. Баяртай. Баяртай.